За сайн байна уу? Холын юм ирэх интертайм цух тавтаа мэрлэн үү? За өнөөдөр 7-ны хаа мэргий хий. Одоо 10 сарын 28-наас 11 сарын 3-ны хүртэлд ямар хөө 7-ны болох вэ гэсэн. Уламжлалт мэргий бол хийж чадчихээн. За ингээд өнөөдөр хурдтай адил 3 сонголттой 1 2 3 тань 3 картнаас сайн харж байгаа сэтгэлчин татгатаад байгаа карта сонгороо. Бичлэгээ згсааж аваад 50 сонголтоо ярээ. За ингээд өнөөдөр би юугаа ширээгээ юм хөрхэн хулгаан дахиа хөрхсөн юм гур юугаар чимгэсэн байна. Энэ манай ээж манаа нөхөр хүүхдэд ингээд жилийнх нь юу нэг ясан бэлгэлсэн. Тэгэд хин нөхөр ингээд ээж хаа гоё бэлгээр ширээгэ чимцэн байгаа шүү. За сонголтой байсан бол одоо хамгийн ихний нэгдүгээр картас эхлэе. За энэ жоохон гэрчлэн галтаад байна уу? За энэ хоёр картыг төрөнд тавьчаад. За хамгийн ихний одоо нэгдүгээр энэ картанд одоо татгцсан нь эхлэе. За нэг хамгийн сүлт сонголтын хурам шахстаа. Мессежэр. За ингэ бүх картандаа зэрэг нэгдэцгээе. Дон. За 10 сарын 28-наас 11 сарын 3-ны хүртэл ямар хөө 7 оног болох вэ гэхлээр зэрэг. За эхлээд хамгийн ихнийн картаар одоо таны одоо дараагийн 7 оног. Хоног тань одоо ямар одоо сэдвэт ямар асуудал чухал болох ямар сэдвэт 7 оног болох вэ гэдэгтэр организацио байгуулах гин үү? Тэгэхээр зэрэг юу аа гэж чухал болох вэ гэхлээр зэрэг. Таны ингээд одоо энэ хүн юм бичиж байгаа зү тэ. Таны ингээд төлөвлөж исэн ингээд одоо тэмдэглэж исэн ч юм уу тэ. Одоо төлөвлөж исэн одоо зүйлүүд чинь нилээ одоо саадгүй тэ. Энд 7 нот яваа уудах магадлал жоо өндөр байж магадгүй юм байна. Тий. Та хэрвээ одоо өөрийн одоо ажил төрөлтөө ч юм уу тэ одоо энэ 7 нот зорж байгаа зүйл дээр ямар нэгэн одоо жоохон цохон байгуулт сайттай ам уу цахилгаан баттай тий ингээ хандах юм бол одоо таны төлөвлөж байгаа ямар нэгэн одоо санаж бодож байгаа зүйл чи илүү жигд сайн тий нөгөө явагдах саадгүй бүтэх магадлал айгүй тий өндөр болно шүү. Энэ айгүй чухал болох юм байна. Тий та одоо ямар нэгэн тий ингээ төлөвлөөд юу яаж байгаа ойлж байгаа ямар нэгэн зүйл ахм бол хувийн зохион байгуулалт цайтай тий сахилга баттай тий одоо өглөө эрт тусад хийх гэсэн мал хийнэ гэдэг ч юм уу тий иймэрхүү байж чадах юм бол энэ 7 оногт одоо бүтэх магадлал яг өндөр шүү гэсэн иймэрхүү утгатай тий гарч ирнэ гэж бодож байна. Тий ер нь бол энэ 7 оногийн амжилтын бол одоо түлхүүр бол тий үгүй юм бүтээл сэтгэлгээ тий энэ хүн ингээ харахад аюу тийм одоо юу гэдэг логик сэтгэлгээ логикоор юм ийм бодох ийм зүйл ийм юм байгаа юм чи ингэх юм байна гэдэг ч юм уу тийм бас ер нь айгүй тийм ухаантай оюулан ухаантай тийм одоо юу гэдэг юм оюунлаг тийм хүнээс жоохон зөвлөгөө авал зүгээр эсвэл тийм хүнээс биш магт ямар нэгэн тиймэрхүү бичлэг ном зохиол үзэх одоо бичлэг үзэх гэдэг ч юм уу те ямар нэгэн танд одоо тэр энэ 7 оногт одоо амжилт хүрэхийг хүсэж байгаа тэр зүйл дээр ямар нэгэн зөвлөгөө те авах гэдэг их бичлэн иймэрхүү зүйл хийвэл энэ 7 оногт айгу зүгээр юм байна тэр айгу чухал алах энэ 7 оног тийм болох хаа гэж бодож байна. За ингээд ойлгомжтой тайлбарлах гэдэг нь нэлээ. Нарсан байж батгүй. За ингээд энэ 7 оногийн уур амьсгал дээр энэ карт атсан маа. Тэгээ энэ 7 оногийн уур амьсгал нь болохоор зэрэг тий цэцэг юу букет гэж аахгүй тий. Баглаа цэцэг гарсан байна. Тэгэхээр зэрэг ер нь бол баглаа цэцгийг бол хүмүүс ингээд баяр хөөрхтэй хүнд өгдөг тий. Тэгэхээр зэрэг одоо хүнийг баярлуулах та тийм. Тэгэхээр энэ 7 оны уур амьсгал болохоор зэрэг ер нь ингээд таны ойр тойрны
хүмүүс олоо танд бол ямар нэгэн баяр хүргэх хөө баярлалаа чи ямар мундаг юм бэ гэдэг ч юм уу те оо баяр хүргэх танд баярлах гэдэг ч юм уу тийм иймэрхүү тийм уур амьсгалтай тойр тойрны хүмүүсээс айгуу талархал хүлээх гэдэг ч юм уу амуу та ховийн өөрийнхөө одоо өсөлт одоо дэвжилтэй дэвжлээ бол мэдрэх өө би чи айгуу өсөлттэй явж байгаа юм ба штэ би тий ер нь ал тий одоо сүнсний хувьд ч юм уу тий ямар нэг ажил амжилттай хувьд нэлээ өсөлттэй байгаа нэлээ мэдрэх тий өөртөө баяр хүргэмэрч юм шиг тий иймэрхүү мэдрэмж төрөх амуу одоо та ингээд олон ингээд сайн сайхан зүйлийг хүмүүсээс хүлээж авах тий мөн бусдадаа аюу сайн сайхан зүйлийг бол одоо цэцэг шиг ингэж тий дэлгэрүүлэх тий за нэг иймэрхүү уур амьсгалтай өдр би одоо талаа нэг болж магтдах юм байна за тэгээд энэ 7 өдрийн одоо энэ хоёр карт болохоор зэрэг энэ 7 өдрийн онцлог дээр татсмаа Энэ 7 өдрийн онцлог дээр таны зүн совин нэлээ одоо хурц ээж магадгүй мэн яг ингээд юмиг яг одоо голоор нь олж харах гэдэг ч юм уу те. Тийм ер нь тий яг л анавстас одоо сие олж харах гэх мэтлэн таны зүн совин нэлээ хурц байх мó одоо таны амьдрал ингээд үнэн мөннийхөө замаар ингээд одоо цаашаа ингээд явах гэдэг ч юм уу. А тэгээд ер нь л тэгээ та нэг л ингээд нэг л одоо юу гэдэг юм замчлагдаад харсан тас нь эт ингэрийнхээ одоо юу гэдэг замаар юу гэж хэлмээр юм те өөрийнхөө яг л ингээд зөв замаар ингээд замчлагдаад ингээд яваад байгаа юм шиг танд тийм мэдрэмж одоо төрөх те мөн энэ карт авах юм бол тийм ирээдүйдээ нилээ ихтгэлтэй болох те хаалга юм гоо яг ингээд яатсан зэрэгтэй онгоолго ингээд авчиж байгаа зингээ цаашаа тэгэхээр зэрэг та өөрийнхөө тэн 7-р нөлөө цааш одоо цааш дээр ирээдүйдээ ихтгэлтэй болох тийм таны сэтгэлээ ч гэсэн нэх гэж иймэрхүү утга гарч мадгүй ямар нэгэн зүйлтэй нээлттэй хандах гэх мэтлэн за нэг иймэрхүү онцлогтой 7-р нь олж магадгүй юм байна за тэгээд энэ 7-р оногийн одоо онцлог үйл явдал дээр энэ гарсан Romance Meto Tamashi Megaki гэдэг нь болохоно сүнсний өвсөлтийнхөө төлөө бие биенээ зүлгэх одоо гэдэг сүнсээ зүлгэх гэсэн юм утгатай байхгүй яг зөвөр магцалж орчлол тэгэхээр зэргийн юу гэж хэлж байгаа юм тэгэхээр энэ 7 нэг онцлог үйл явдал юм бол ямар нэгэн тантаа одоо romance үүсгэж байгаа ямар нэгэн харилцаа хүн байх юм бол тэр хүнтэйгээ та хоёр илүү бие биенийхээ одоо гэдэг сүнсний өсөлтийг сайжруулах нь бол одоо бие биенийгээ өнгөлөх үйл явдал өргөн нэгжлэх машин картны мессежийг унших юм аа эхлээд зэрэг одоо рамаас өсгөж чаа хүнтэйгээ тий яг янз бүр олж магадгүй л гэсэн үг юм байна л да тий бие биенийгээ янз бүр жижиг шажиг юм уу сорж үзэх гэдэг ч юм уу тий за ямар ч гэсэн тий хайр дурлал амьдлэрч юм ингээд рамаас өсгөж чаа хүнтэйгээ тий мор холгон болох гэдэг ч юм одоо юу гэдэг нь жоохон ингээд би биний жижиг шажиг юм дээр те одоо сорж үзэж магадгүй за нэг юм хүл явлаа за тэгээд 7 өдрийн хоёо билээ за нэгд өдөр за нэгд өдөр болохоо зэрэг гой картай нэгд өдөр султан нэгд өдөр болохоо зэрэг ер нь ал нэгд өдөр таны одоо өмнө ч юм уу те хүчин чармаалт гаргасан одоо зөөлчин одоо тодорхой үр дүнгээ өгөх тий. Тий. Нилээ үр дүнгээ амссан тий. Үр дүнгээ өгөх одоо таны одоо бодит одоо уур чадвар чинь нилээ үнэлэгдэх иймэрхүү төдрөлж магадгүй юм ээ иймэрхүү одоо уур амьсгалтай өдр тий. За тэгээ хоёр дотор болохоор зэрэг хоёр дотор нэг тийм гой өдөр ээ нэг тийм тав тухтаа тий нэг л тийм гой тав тухтай орчинтай одоо хоёр дахь өдөр өнгөрөх гэдэг ч юм уу эсвэл таны ажлын ч юм уу ер нь л нэг тийм хоёр дахь өдрийн тэр нэг орчин нэлээд тав тухтай нэг тийм гой өдөр мэдрэгдэж байна тийм уу амьсгалтай за тэгээд гурав дахь өдөр алхах зэрэг өөстэй гой өдөр байна тийм гурав дахь өдөр алхах зэрэг гинти ямар нэгэн одоо
бодит тусламж ч юм уу шиг те одоо бодит тусламж мөнгө төрөх ч юм уу дэсгэл гинтийн одоо нэг дэмжлэг ямар нэгэн тус те ямар ч бас нэг тийм гарт баригдхуцтэй тийм бодит тийм тохон хүнээс одоо тусламж дэмжлэг ирэхэд ч юм уу эсвэл одоо таны чадвар аяг өндрөөр үнэлэгдэх тий жаа нэг иймэрхүү иймэрхүү амьсгалт өдрөө ямарцсан гоё тий за тэгээд А дөрөлт өдөр болохоор зэрэг тий дөрөлт өдөр танд ямар нэгэн хүсэл зориг байж магадгүй нэх гоё юм болчих юмсан гэсэн тэрнийхөө төлөө маш их одоо суралцах уу өдрийн ур чадраа сайжруулахаа нилэн одоо зүтгөх нилэн нэг юмныг одоо судалж нэг юмыг нэг юмд сайн болохын тулд тий нилэн хийх тий доктортой тий нэг юм ингээд тий танд ал мөрөөдөл аа тэрний ха төлөө тий ажиллах нэгэн доктортой сууж ажиллах нэг юмдээ анхаарал одоо чадраа гаргах тий тий өөрийгөө улам одоо сайн болохгүй суралцах нэг дадлах хийх ч юм уу скол ажиллаа гэж юмслах юм бол тий нэг ажил дээр нэгэн анхаарал төвлөрүүлэх за ийм өдөр болж магадгүй байна за тэгээд тав тодор болохоор зэрэг тийм бас гоё өдөр ээ тав тодор болохоор ер нь ал таныг одоо сэтгэлээрээ дэмжих хүн одоо таны хажууд байх ч юм уу тийм хүн айгу одоо таны амьдрал тав тодор айгу нөлөөтэй байх гэдэг ч юм уу тийм таныг нилийн одоо өө болно шүү дээ миний найз мундагч гэдэг ч юм одоо таныг тийм сэтгэлээрээ айгу дэмжих тийм хүн энэ өдөр байж магадгүй аа мөн одоо та өөрөө юмд айгу сэтгэл гаргах иймэрхүү зүйл яж болох юм эсвэл те эсвэл ямар нэгэн зүйл айгу аажаа ууж бандгүй болно штэ гэл те ямар ч асан айгу тийм юмд сэтгэлээрээ хандах аажаа ууж байх те аажаа ууж юмд хандах гэжл иймэрхүү нэг өөр амьсгалт өдөр ээ за тэгээд ахсаа өдөр тийм ингээ харахад л ойлгомжтой те өдөр болохоор ажил ихтэй юм шиг ямар айгүй олон захиалга авцсан юм шигтэй одоо гэдэг нэг тийм айгүй олон ажил өөрөх тий нуурн дээрээ ганцаар хийхэр зүтгэх за нэг юм өдөр болж магадгүй тий энэ дэр чамлагчтай айгүй бах за тэгээд за бүтэн өдөр бас гоё өдөр байна тий энэ талаас нэлээд гоё урамсгалт өдрүүд нэлээд их байна тийм ээ за бүтэн өдөр болохоор зэрэг гэр бүл гэр бүл ч юм уу ямар нэгэн хамт олон ч юм уу тийм нэг одоо бүлэрээ хамтлагаараа багаараа гэдэг ч юм уу нэг тийм хангалуун айгу сайхан өнгөрөх таньсаглах гэдэг ч юм уу эсвэл нэг баяр хүртээ ямар ч ясан одоо coin тийм мөнгө болохоор зэрэг тийм нэг тийм таньсаглах тэр өдөр айгу тийм элбэг хангалуун тийм өнгөрөх За нэг тийм хугаа өөр амьсгалт өдөр ээ. За ингээ бүх өдрөө хэлсэн баг чад чинь. За тэгээ энэ 7 өнөخت одоо танд хэрэгтэй мессеж татсан чи юм гаргасан. Тэгэхээр энэ алгаар шанс боломж гэдэг картахгүй шанс боломж тий. Энэ 7 өнөخت тий. А ер нь ал Аз тий хүнд Аз ч юм айгу сайн зүйл ч юм гээд одоо гинтийн гой зүйл ч юм Аз бол ер нь ал ямар ч ингээд санаандгүй байхад те эрдэх шүү тий Азыг бол хайдгүй гэдэг картахгүй Азыг бол хайдгүй Аз бол ингээд огт санаагүй тэр юм Азыг хайгаагүй ингээд бүр ингээд нэг юм дайгуу сэтгэл хангалуунд ингээд байх үед л те орж ирдэг шүү гэсэн ийм утгатай юм тэгэхээр зэрэг энэ 7 хоног танд ингээд гинтийн иймэрхүү зүйл гарсан шүү карт нуу Аз гинтэйг гоё орч ир гэдэг ч юм уу. Тэгэхээр зэрэг энэ аль тэ юу гэдэг. Та яг сэтгэл хангалуун байсан. А цаагагүй үед чинь орч ирж байгаа юм. Юу шүү гэж аач юм шиг ийм хүү карт энэ. Замж бас энийг англиэр ингээд уншиж байгаа хүмүүс ингээд уншиж чадаа мэддэг хүмүүс. Тийм Аз бол таны одоо санаанд ороагүй. Тийм ерөөс Аз гэж ерөөс бодоагүй. Одоо тийм үед орч ирдэг. Азыг бол сай хайдгүй маа гэдэг ийм карт гарсан байна. За тэгэхээр энэ 7 өдрийн таны харсан тас нэгрийн мессеж сонголтын картаас авч
авиг чадж байна. Танд энэ 7 хоногт илгээх мессеж юм бол healing card. И зүрх сэтгэлийг ангаахч, тайвшруулагч гэсэн юм картын тий. Таныг бол одоо хүнийг тий тайвшруулах чадaltaа хүнд аягүй гоё эрг энерги тий зүрх сэтгэлийг тий одоо үгдийн эдгээх, тайвшруулах эрг энергитэй хүнд өгдөг. Тийм аягүй гоё хүн шүү. Одоо гэж хэлж байгаа шүү гэна. Тэгээд энэ карта болохоор зэрэг та бол тий та бол мундаг одоо сэтгэлийг эмчлэгч сэтгэл санааг тий тайвшруулагч одоо тийм хүн шүү гэдэг. Одоо энэ одоо энэ гоё чадвараа тий энэ одоо гайхамшигтай тий уур чадвараа одоо цааш нь тий цааш нь өргөжлүүлээрэй. Улам одоо хичээгээрэй гэсэн мэн. Яа, за ямар ч бас юм гоё мессеж танд ирсэн байна энэ талаар хэвтэнэ. За ингээд энэ одоо хамгийн ихний энэ нэгдэр карт сонгосон хүний мэр ингээд энэ хүрээд ингээд өндөрлж гээ. Тийм үнэхээр таараа таалагдсан бол ингээд тийм лайк тахаа би тийм артаараа. А мөн таалагдаад та надад нөгөө дэмжих хүсэлтэй хүмүүс байх юм бол өртөө айдлаараа эможи тах юм бол маш их баярлнаа. Эможи нь ингээд аягүй гоё ац гээд байгаа байхгүй юу? Энэ 7 ногтны хац тааж мөхи гоё өдрөөд аяхаа болохоор зэрэг яах цэцэг гарсан болохоор одоо баглаа цэцгийн одоо эможи ахм бол дараагаа тэг юм бол нэг дүр картыг сонгосон бөгөөд намайг дэмжиж байна. Та өөрөө дараагийн 7 ногийг одоо билэгдэж байна гэж айлах ёо. Тэгэхдээ я заавал дараа гэж амш шүү. Тэг дарахгүйсэн ч ална. За ингээд өндөрлээ. Энэ хүртэл үдсэн намайг дэмждэг, сонсдог, өргөлж одоо сонирхоостдаг бүх хүмүүстээ маш их баярлалаа. Ингээд дараагийн бичлэг хүртэл баяртай. Бай бай. За ингээд энэ дугаар картыг сонгосон хүнийхээ картыг хураад 2 дугаар карт сонсоны одоо бичлэгөө харъя. За ингээд 2 дугаар карт. Тэ энэ картанд одоо татгцсан хүмүүсийнхээ картуудыг нэгээд үзье. За их имерхүү картууд гарсан байна. За ингээд одоо таны хамгийн ихний одоо нэгдүгээр энэ картаар 2-р 2-р картыг сонгосон үний одоо 10 сарын 28-наас 11 сарын 3-ны хүртэл одоо имерхүү 7 хоног болох гэсэн юм бичлэг хийж байгаа. Тэгээд энэ 7 хоног одоо юу айгуу чухал болох, ямар асуудал айгуу чухал болох, юу одоо сэтгэл болох 7 хоног болох вэ гэх юм бол ийм карт гарсан байна. Тэгэхээр зэрэг талаа бариад ингээд айгуу ингээд татрах ингээд юу гэдэг хүсэл эрмэлзэл нь ингээд татраас ингээд гарч ундарч эхэлж байгаа ийм хүний юу вэ? Карт гарсан байна. Тэгэхээр зэрэг тийм 7 хоног болохоор зэрэг за энэ 7 хоногт болохоор зэрэг энэ 2 дугаар карт сонгосон хүн байна. Ингэж гарчирч байгаа болохоор нилийн одоо бүтээлч ажил гэх юм уу эсвэл таны ингээд нэг ямар нэгэн хүсч зорж байгаа ажил төрөл ч юм уу хүсч зорж байгаа зүйл дээр чинь ч юм уу одоо таны одоо карьер дээр чинь ч юм уу ингээд шин цочроо гарч ирж магадгүй юм байна. Хөөх ямар гоё юм бэ? Ингүүл ямар гоё юм бэ? Ингэж ингэдэм билүү гэдэг чинь ямар нэгэн тийм таны ажил үйлс дээр танд нэг тийм гоё шин цочроо орж ирж магадгүй. Тэгээд бол таны анхаарлыг нэлээд татна. Өнгөчүүл зүгээр юм биш үү? Төчүүл зүгээр юм биш үү? Гэсэн ямар нэг хүсэл эрмэлзэл ингээд тань дотор чинь одоо төрж магадгүй юм байна энэ талаа нэг. Тэгээд одоо та дотроо ингээд одоо төрж байгаа тэр хүсэл эрмэлзлээ ал тий. Мэдрээд зөөвч юм юм дээ. Гэхдээ жоохон айч магадгүй юм би яг шатах болоо гэдэг ч юм дээ. Тий. Тэгсэн ч гэсэн энэ талаагт юу аягуулж болох вэ гэх юм бол та бол эхлэхэд бол бэлэн байгаа. Тэгэхээр зэрэг ямар ч юм энэ 7 хоногт өөрийнхөө хүсэл эрмэлзэл ингээд дотроос чинь төрж ирж байгаа. Ингчүүл гоё юм шүү. Тгчүүлийн аяг зүгээр юм шүү гэсэн юмрхүү ямар нэгэн зүйл ингээд ундарч гарч ирж байгаа бол одоо тэрийгэ сориод үзээрэй гэсэн. Одоо тэр зүйл аяг чухал болох юм байна. Одоо таны дотроос чинь тэгмээр ингмээр хүсэл эрмэлзлээ та сорьж үзэх нь аяг чухал болох. Тийм. Та жоохон танд айдас ч юм төрчих магадгүй гэхдээ ямар ч юм ингээд
сарж үүсч чадхуу чадахгүй гэдэг нь айгүй чухал алах тийм далаа нэг болж магадгүй гэсэн мэн. За тэгээд энэ 7 оны уур амьсгал. За одоох энэг. Энэ 7 оныг уур амьсгал гэх юм бол загас ингээд айгүй олон загас ингээд баригдсан маа. Уургаар ингээд загас ингээд одоо юу ятсан юм шиг тий. Барьсан юм шиг юм картаа. Тэгэхээр энэ 7 оныг уур амьсгал гэх юм бол ер нь ажил үйлс дээр ажил үйлс айгүй чухал болно гэдэг ч юм уу. Ямар нэгэн бизнес хийх тий. Тэгээ ол замаг их байх. Юу гэж хэлнэ? Ашиг тий. Айгүйх ингээд ол замагтай тий. Ашиг их байх, их ах гарах гэдэг ч юм. Ямар нэгэн бизнесээ өрнүүлээ бизнес айгүй ашиг орлого болохоор зүтгэх гэдэг ч юм уу тий. Тэр зүйл чинь айгүй амжилттай байх ч юм шиг. Тий ямар нэгэн тий бизнес байна. Ажил төрөл айгүй чухал болох тий. Бизнес айгүй чухал болох. Ийм 7 оног олж магадгүй. Ол заримч гэж гарч иж магадгүй юм шиг санагдаж байна. За тэгээ энэ 7 оногийн уур амьсгал энэ 7 оногийн одоо ямар онцлогтой 7 оног болох вэ гэхэлэр зэрэг. Тийм. Нэг тийм таашаалыг идэлэх, тансаглах гэдэг аахгүй. Одоо аль замыг их байснаар нэлийн одоо яг тийм гоё тансаг зүйл хэрэглэх гэдэг ч юм уу таашаал идэлэх тий. Тиймэрхүү онцлогтой 7 оног амун гэдэг одоо ингээ хоёр өөр зүйлээс хоёр тийш харсан хоёр өөр хүн. Тийм ингээд эвдэрсэн бүрийг засах гэдэг гардахгүй тий. Хоёр эвдэрсэн ямар нэгэн зүйлийг харилцаач юм уу, ямар нэгэн зүйл ч юм уу тий. Хоорондоо харилцаач яаж модгүй эсвэл ямар нэг эвдэрсэн зүйлийг ч юм уу засах гэдэг ч юм уу. Иймэрхүү онцлогтой 7 оног болж магадгүй юм. Ямар нэгэн болох ус эвдэрсэн зүйл төр ингээд засагдаад эхлэх засах. Тийм. Гүр засах гэдэг гардахгүй тийм үү? Эвдэрч тий. Тэгэхээр зэрэг ямар нэгэн хагарлыг засах, эдгэх, ямар нэгэн зүйлийг засварлах тий. Коон дэлцэн дээр чинь шилж мод ямар нэгэн ажлын эвдэрсэн болохгүй болсон юм их засах тал дээрс баг гарч маа. Гэтэл ямар ч сан энэ аяг олон үдэж алгаар тий өөрөөртөөхөө тий нөхцөл байдал тохируулаад сонсчих гэж бод. Чи за нэг иймэрхүү онцлогтой 7 оног болох юм ээ. Энэ 7 оногийн одоо нэг тийм онцлог үйл явдал нь гэсэн чинь энэ нэг Японоор болохоор зэрэг Наканаори шимашо, соо шимашо юу эвлэрээ сайдя гэдэг юм гардахгүй. Хоёр модцсон хүн ингэж эвлэрээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ 7 оногт болохоор зэрэг эвлэрээ магадгүй хүн орондын харилцаан дээр сайдах тийм эвлэрэх ийм асуудал гарч ирж магадгүй тийм. Эсвэл ямар нэг юм ингэж гоё засаад тийм эвлүүлэх гэдэг ч юм уу. Эсвэл хүн орондын харилцаан дээр тийм төрний хэлсэнчлэн тийм сайдах эвлэрэх иймэрхүү асуудал тийм болж магадгүй байна энэ 7 оног. За ингээд одоо 7 оногийнхоо нэгд өдрөөс одоо бүтэн сайдрыг хүртэл ямархоо өөр амьсгалт өдөр талах вэ. За эхлээд нэгд өдөр. Нэгд өдөр болохоор зэрэг нэгд өдөр ямар нэгэн ажил үйлс гэж бодож जैन. Нэгд өдөр ажил үйлс аягүй чухал бол ажил үйлс дээр ямар нэгэн гэрээ хилэлцээр айгүй ингээд хийхээр болох гэдэг ч юм гэрээ хилэлцээр амжилттай болох тиймхүү одоо уур амьсгал одоо бүрэлдээд ирэх гэдэг ч юм ямар нэгэн амлалт те заадас те яг ингээд хийгээс амлалт өгөх авах ч юм ямар нэг ажил үйлс ингээд томрохгүй юм шиг одоо гэрээ хилэлцээр хийхт нааштай болох ч юм шиг тийм тэр нь одоо наашлах гэдэг ч юм те нэг тиймэрхүү уур амьсгалт өдр алж магадгүй юм байна. За тэгээд хоёр дахь өдөр болохоор зэрэг жоохон хоёр дахь өдөр яг уу таа жоохон юу яж магадгүй мэн одоо өнгөрсөнд болоод өнгөрсөн ямар нэгэн бүтлгүү зүйлээ санаал жоон сан шаналдаг ч юм уу тийм жоохон уртлынхаа нэг урдны ана тэгцэжтэй ингэцэжтэй гэдэг ч юм уу уртлын нэг үрдийн бүтлгүүцсэн үйл явдал ч юм уу жоонцгүй бас үйл явдал санаал жоон шаналх гэдэг ч юм магадгүй мэн. За энэ дээр боломжтойгаараа. За тэгээд гурав дахь өдөр болохоор зэрэг айгуу ялтын өдөр энэ гурав дахь өдөр болохоор зэрэг ямар нэгэн сэтгэл давдлсан үйл явдал болох гэдэг ч юм уу эсвэл ингээд та айга олон хүмүүсийн анхаарлын төвд орох тэгснээр та чи хөө ямар сони юм бэ гэж ингээд сэтгэл чинь сони ингээд давдлал тий. Жохон тиймэрхүү үйл явдал болж магадгүй юм байна. За ийм ямар амьсгалт өдр гэсэн үг. За дөрөлт өдөр. Дөрөлт өдөр нь болохоор зэрэг
дүрс өдр алахар зэрэг тий ямар нэг юмны үр дүнг ин хараад ямар нэг зүйлийн үр дүнг та хараад а энэ ингээд ингээд ингэсэн ийм юм болчихжээ үр дүн гарсан байна. Гэхдээ энэ үр дүндээ ингээд тулгуурлаад үр дүндээ тулгуурлаад за юу хиймэр юм бэ? Ирээдүгээ жоохон бодож магадгүй байх. Ингээм нэмэгтэй жоохон бодсон мод. За зөв юм гэсэн юм чи одоо цаашдаа ингээд юм билээ, тэгт юм билээ. Энийг цаавал өшөө ийм гоё үр дүн гарсан. Өшөө энийг яавал одоо сайжруулах гэдэг юм те. Ямар нэгэн үр дүндээ үр дүнд тулгуурлаж одоо ирээдүгээ бодох, харах те. Иймэрхүү үр амьсгалт өдр алж магадгүй байна. За тэгээд одоо хэд өдр алж чинь дүрд. Тав өдр алхаар зэрэг тав өдөр ингээ хүлэгдээд байсан мага ингээ гизлэгдээд ингээ бас бүр ингээ доош харсан аюу тийм хөдөлж алахгүй ч юм шиг те. Тав өдөр та өөрийнхөө ингээ ганц биеэр те өөрийнхөө биеэр ингээ яаж чадахгүй тийм нөхцөл байдал байж магадгүй юм байна. Гэхдээ би тэгээ ганцаараа одоо яах ч юм блэ гэдэг ингээ хөдөлж чадахгүй те. Тийм. За нэг иймэрхүү өөр амьсгал өдөр алч магадгүй юм байна. За тэгээд хасаа дээр болохоор зэрэг шин зүйлд өөрийгөө сориод үзье гэж одоо бодох тийм цариусаа ийм хийгээд үз ингээд үзье ямар нэг юм зүйл хиймээр хүсэл төрөх ямар нэг зүйл ингээд бүр ингээд хиймээр тийм одоо татраас ч ингээд тийм хүсэл төрөөд ах ийм өдөр юм байна ийм өөр амьсгалтай өдөр. За тэгээд бүтэн сая дээр болохоор зэрэг гархмал энэ нэг сүдэр харагдчих. Бүтэн сайдар болохоор зэрэг одоо мартагдсан ч юм уу, мартагдсан төлөвлөгөө ч юм уу. Мартагдсан төлөвлөгөө урд нь бодожсэн хиймээр байжсэн тэр зөвлөд бодлоодоо буцаж сана хөө би ч урд нь ингэжсэнээсээ тэгжсэнээсээ гэдэг ч юм те. Мартагдсан ямар нэгэн бодожсэн юм байсан бол тэр бодлоодоо буцаж эргэж санах эсвэл болцсон байсан зүйлээ дахин одоо хөдөлгөөнд оруулаад ирэх, дахин оролдоод үзэх, дахин хөдөлгөөнд оруулах тий, дахин сэргээх иймэрхүү үйл явдал өдөр байна. Уур амьсгал өдөр байна. За ямар ч гэсэн. Тий. За тэгээд тэгээ бүх талаа нэг ингэ тайлбарлаа ингэ одоо мессеж карт гэдэг юм. Шигж чадчихээн. Эхлээд энийг сонсмохгүй лист нэ гэж аахгүй одоо сонсоо да. Санс тэгээд санар сэрэмжтэй гараад яа одоо юу гэдэг вэ? Шэри гэдэг чи одоо савдгууд те ойрхон баг шүү. Ийм карт те би энийг ойлгохгүй сонсороо санар сэрэмжтэй гараад байгаа байхгүй. Тэг яг юу хэлэх гээд байгаа гэдгийг сайн ойлгохгүй нэмэлт карт татсан чинь карт гарчихсан. Энэ карт болохоор зэрэг тасн цогцох. Тий. Дүүслэмрэндээ ямар нэгэн зүйлтэй бол тээ дасн зогцохоос өөр аргагүй шүү. Одоо тэгснээр та хүссэн зүйлдээ хүрнэ гэсэн ийм утгатай мессеж авах гэж бодож байна. Тийм. Ямар нэгэн зүйлтэй тээ дасн зогсороо тий тэгжээж хүссэн зүйлдээ хүрдэг шүү. Гэсэн иймэрхүү мессежийг энэ 7 нэг танд одоо өгч байна гэж бодож байна. За тэгэд ингээд өндөрлөх тийшээ дээцгээд одоо хамгийн сүүлд одоо таны одоо агшиндаас нь ингээд энэ талаа нөхд өгөх мессеж консультант эксперт тэнийг тийм мэрэгчлэнгээс ингээд мэрэгчлэнтэй зөвлөөрөө мэрэгчлэлтний одоо тийм консультанттай одоо зөвлөгөө айгүй хийх хэрэгтэй бол шүү энэ талаар гэсэн ийм утгатай мессеж авсан байна. Тийм тэгэд өшөө ихтэй өшөө их мэдээлэл танд хэрэгтэй. Өшөө ихтэй мэдээлэл цуглуулахаараа хэрэгтэй. Тэ ер нь тийм айгүй сайн мэрэгчлэлтний те тийм одоо зөвлөгөө олох хэрэгцээ байна шүү гэсэн байна. Таны одоо зорж байгаа ажил үйлс ч юм уу ямар хийх чад зүйл төр чинь нэлээ одоо тэтэр зүйлдээ мэрэгсэн хүний
зөвлгөө тий та өөрөө нийтээс олж үздэг ч юм уу тийм үнтэй очиж уулздаг ч юм уу тийм үнээс зөвлөгөө авдаг ч юм уу эсвэл өөрөө интернет сайдаг ч юм уу тий ийм зүйл аюу хэрэгтэй шүү. Тий таны зорж байгаа зүйл дээр тий мэрэгчлэлний зөвлөгөө хэрэгтэй гэсэн байна. Жан иймэрхүү бүх картад ингээд тайлаад туслах гэж байна. Чин ингээд өндөрлөе үнэхээр энэ бичлэг маань таараа таалагдсан бол юу лайк тарах бит юм барта. А мөн таалагдаад үртэй айдлаар одоо та намайг одоо дэмжих хүсэлтэй хүмүүс сайхан бол загас ариун ол замгийг те одоо бэлэгдээд тий загас а завслараа сая бичлэг дундуураа гээд тасарчлаа. А тэгээд загс гэсэн ийм имор дарах юм бол 2 дахь картыг сонгосон бөгөөд намайг дэмжиж байгаа гэж бодоод байл маш их баярлнаа. За ингээд өндөрлөе. Энд хүртэл үзсэн намайг дэмждэг, одоо үргэлж сонсдог намайг одоо сонирхон үздэг бүх хүмүүстээ маш их баярлаа. Ингээд дараагийн бичлэг хүртэл баяртай. За ингээд 3 дахь карт ингээд карта давраад одоо 3 дахь карт эхлэе. 3 дахь картыг сонгосон юм. Тимир эхлэе гэж бодож байна. За ингээд одоо энэ картанд татгдсан бөгөөд 3 дахь карт сонгосон үний мэргийг бүх картуудыг зэрэг нэгтцээ. Дон. За иймэрхүү картууд гарсан байна. За ингээд одоо энэ 7 өдөр юм байна тий. Одоо 10 сарын 28-аас 11 сарын 3-ны хүртэл ямархуу сэдвтэ, ямархуу асуудал айгуу чухал болох, ямар одоо сэдвтэ 7 өдөр одоо болох вэ гэх юм бол Хелер автор. Энэ карт ингээ арах юм бол энэ юмхтэй айгуу хүчтэй юмхтэй байхгүй юу? Юу гэдэм бэ? Ингээ юу гэдэг айгуу юмнд айгуу тодорхой байх айгуу дуртай тий. Юу гэдэг тийм юмхтэй карт гарсан мэн. Тэгэхээр зэрэг энэ 7 өдөрт та аж амьдрал амьдралдаа нэлээм тий цэвэрлэгээ их авах гэж бодож байна. Тий. Одоо энэ юм энэ зүйл надад хэрэггүй, энэ зүйл хэрэгтэй хэрэггүй гэдэг. Одоо ингэдэг ч юм уу те. Ямар нэгэн аж амьдралдаа ямар нэгэн цэвэрлэгээ хийх нь их одоо чухал болох талаар нуулж магадгүй тий. Одоо таны одоо орон зайг те, ойр тойрны орчин ч юм уу орон зайг ч нэлээм их самраагүй гэж болгоод өгдөг. Ямар нэгэн зүйлийг анзлах эсвэл ингээд тийм хүнээс айгаа авах гэдэг ч юм те. Эсвэл одоо танаас ингээд юм авсан мөртлөө одоо буцааж өгдөггүй те. Тийм хүн хүмүүсээс холдох, зайгаа авах гэдэг ч юм уу. Ямар ч юм амьдралаа хүн орондоо харилцаан дээр ямар нэгэн сэрүүлгээ гэх юм эсвэл ингээд бодитоор ойр орчинда те. Одоо сэрүүлгээ гэх юм билүү те. Ямар иймэрхүү зүйл айгу чухал болох те. Таны ингээд нэг юм самраагүй жан тийм зэгсгүү болгоод үү яа альва тий хүн орнд харилцаа ч юм уу орчин тойрны одоо байдал ч юм уу тэрийг цэвэрлэх янзлах тий тий танд та ингээд амар туслал байдаг одоо нөгөө талаас ямар тусламж ирдэггүй ч юм уу тий нэг юм хүн орнд харилцаа юм бол та тэр хүнээс одоо харилцаа яад одоо байлах гэдэг ч юм уу тий ямар ч хэсэн та ойр орчноо одоо цэвэрлэх янзлах тиймэрхүү зүйл аягүй чухал болох юм талаар болж магадгүй юм байна. За ингээд за энэ 7 өдөр юм байна. Одоо энэ картаар уур амьсгал ямар хайх вэ гэсэн чи баахан юм бичсэн маас ингээд. Тэгэхээр энэ 7 өдөрт одоо хүн орондын харилцаа нэлээд чухал болж магадгүй. Одоо юу гэж хэлмээр вэ? Хүн орондын харилцаан дээр харилцаа хүн орондын хоорондын одоо харилцсан яриа одоо communication гэдэг чинь те communication те одоо ялангуяа ингээд чат ч юм уу те ингээд message-ууд хоорондоо бичилцэх чатаар харилцах гэдэг ч юм эсвэл ингээд одоо гэр бүл найз нөхдийн ерөнхий хооронд харилцаа те харилцаан дээр ямар нэгэн одоо SNS гэж хэлэх үү одоо social media-гаар айгүй хүмүүстэй айгүй харилцах тэр зүйл айгүй их байх гэдэг ч юм уу нэг тиймэрхүү уур амьсгалтай ямар нэгэн харилцаа холбоо гэдэг аахгүй тийм communication тийм ийм зүйл нэлээ одоо тийм уур амьсгалтай 7 өдөр болно гэж гарч байгаа шиг байна. Тийм одоо 7 өдрийн уур амьсгал дээр энэ карт гарсан. Тэгэхээр тэгэд энэ хоёр картыг болохоор зэрэг одоо
энэ 7 оны онцлог. Тэгсэн чинь энэ талаарын онцлог гэсэн чинь аягүй картаас те. Одоо таны ингээд харсандаас тэнгэрч ингээд тэгвэлтэй авцсан те. Даалтанд авцсан байгаа юм шиг тийм гоё карт энэ. Тэгэхээр энэ 7 оны онцлог гэх юм бол ер нь ингээд таны одоо сахиусны өнгөрүүдийн хамгаалалтанд аягүй та аягүй хүчтэй байгаа шүү. Тэг ер нь ингээд таны 7 оногт ингээд энэ сахиусны өнгөрүүдэд одоо таны харсандаас нэгэнд хамгаалалтаа хүчтэй уучраас одоо таг зүйлд өртөх магадлал муу гэдэг ч юм уу те. Тийм. Таг зүйлээс зайлсхийж чадна гэдэг ч юм уу те. Тиймэрхүү. Тийм. Тийм талаа. Тэгэд энийг ингээ харах юм бол энэ 7 өдрийн онцлог юм бол нилэн чимээгүй байх бол чимээгүй хөжлөх үү? Та яг өнгөн тал дээр аягүй чимээгүй дэлгүү одоо чимээгүй алхам гэдэг гэрдэхгүй степинг. Тийм. Эхлээд зэрэг ингээ яа ингээ та юу чи юу ингээ чимээгүй байгаа юм шиг мөртлөө цаагаар ажил үйлс ингээд юу гэдэм те. Яг нүдэнд харагдахгүй тэр одоо далд хөмсөр ч юм уу далдын үндэ ажил үйлс нилээ цаагаар ингээд сүмхэн явагдаад эхлэх гэдэг ч юм уу. Тий. Цаагаар ингээд ямар нэгэн өрнөл чи ингээд явж байгаа хүн харахад ч юм уу яг таны байгаа байдал чи энэ талаар нилээ чимээгүй ч юм шиг те юм. Им өрнөх боловчиг одоо цаагаараа нэлээ өрнөлттэй байгаа шүү гэж аа ч юм шиг юм карт энэ. Замирц энэ жоон тайлбарлах хэрэгцүү. Ингээд юм их утгаар тэгэлчлээ. Тийм. За тэгээд тэгээд 7 оногт онцлог үйл явдал гэсэн чинь ингээд дандаа хоёр хүн орондоо харилцаа юм шиг. Ерөнхий орондоо харилцаа нэлээ эсрэхий яхахад 7 оногч юм шиг тий. Хоорондын харилцаа тий танаас хүн юм асуугаал та хариулаад ингээл тэгээл тий тиймэрхүү чамд юу яа одоо чамд юу айгу чухал яг л нүх харахсаж байгаа хөө тийм гэл ингээ юу тий хүн хооронд ингээд харилцаа нилэн тийм чухал алах талаа тий энийг ойлгохгүй хахад нэг гарсан дахиад юм гарчихж байгаа хөө айтлах тий таны одоо хүн хооронд харилцаа чинь нилэн одоо өргөн дэлгэр болдог ч юм уу тий хуурын харилцаа өргөжих хүмүүстэн тий зугаата хөжилтөө цэнгэлтэй өдрөө зөвхөн үзэндөө байх юм шиг. За ямар ч гэсэн энэ тал энэ 7 өнөгт хуурын харилцаанд юм лээ. Заавчлаараа сая жоохон битгий тасарчлаа. За сая энэ дээр авчлаа. За ингээд тэнийг тайлбарсан. Тэгэд одоо нэгтгэхээс одоо потенциал дөрвөл ямар хөө а да өдөр талах байх хэлээр зэрэг а нэгд өдөр энэ хүн ингээд доош харц мөртлөө сайн уугаад байгаа ч тийм. Тэгэхээр зэрэг нэгд өдөр алахар зэрэг та ингээд ганцаараа байх гэдэг тий өөрөө өөртөө нилийн арилцах тий ганцаараа байх нилийн тэм хөдөлгөөнгөө өдөр вэ тий ганцаараа баймаар байх гэдэг ч юм уу тий нэг юм хуур амсгалтай өдөр байх нь. За энэ карт энд тавь. За тэгчээд хоёр тодор болохоор зэрэг хоёр тодор ер нь ал хиймээр байгаа зүйл рүүгээ чиглээд хөдлөх гэдэг ч юм уу. Тэг ер нь ингээд таны одоо хүсэл зорилгын хөдөлөө одоо ямар нэгэн өрнөл байх юм бэ? Дэвгэжлэмэр юм. За ерөөсөө л инги тгий гэд тий хиймээр байгаа ямар нэгэн зүйл рүү ингээд одоо чиглээд хөдлөх тий өөрөө хүсэл одоо зорилгын хөдөлгөө нэлээ тийм өргөнөл хийх ч биш тийм юм их өдөр байна. За тэгээд 3 дотор болохоор зэрэг 3 дотор ингээд цаана айгуу гоё юу хаттай нүү тариалгын талбар айгуу гоё ингээд хийцэн. Ямар нэгэн хийсэн бүтээсэн зүйлтэй өдөр юм шиг санагдаж байна. Тийм та ямар нэгэн зүйл ингээд хийцэн бүтээцэн тийм хийсэн. Тийм ямар нэгэн тийм ада бүтээсэн зүйлтэй тэ одоо цааштай яах вэ гэсэн тийм гарцсан байсан тий. За ингэвчсэн. Бүтээлтэй өдрөө. За тэгээд одоо дөрөвдүгээр өдөр болохоор зэрэг юмыг яг ингээд бодит байдлаар нь одоо харж чадах тий. Өө миний хийсэн юм чи ингээд ингээд гэсэн. Тэгээд энэ ч одоо дээр нь юу одоо хий одоо хэрэгс оцсон байх гэж байна. Одоо миний хийсэн юм ийм байна гэтэл энэ дээр одоо юу болчих вэ гэдэг ч юм тий. Ямар нэгэн хийж одоо тэгэхээр зүйл дээр аа
яг имийг ингээд бодитоор нь хараад тэгээд за зэнийг яа гэм блэ гэдэг одоо цааш нь яаж энийг анцлах уу гэдэг ч юм уу тийм ямар нэгэн бодитоор хийсэн бүтээсэн зүйл байгаа тэгээд тэрийг яг бодитоор нь олж хараад яах вэ гэдэг талаар бодох сайжруулах талаар бодох ч юм шиг тийм иймэрхүү карт энэ за тэгээд тав тодор болохоор зэрэг тав тодор нэлээд хачаалттай өдөр гэж бодож байна. Энэ ардаа юм өрц мөртлөө урдаа ч юм тавьсан байх шиг ямар нэгэн одоо давхар ажил хийх гэдэг ч юм уу одоо давхар юм тий цахиалга авах гэдэг ч юм эсвэл ингээд тий одоо биел хийхээс надаас өөр хүн хийж чадахгүй байх тэгэл өөртөө амир ингээд үүрэг авах тий өөр хүнд ч жоон даадахчихгүй ингээд хамаг юм өөрөө хийх гээлцдэг гэдэг ч юм уу тий. За иймэрхүү уур амьсгал төр болж магадгүй энэ дэр болгоомжтой айлхайг авах гэж чадж байна. За тэгээд одоо хасаадр болохоор зэрэг тий мөн хасаадр тий ямар нэг юмд одоо тэнгэлцэхтэй ямар нэгэн асуудалд санаа зовх ингээд аюу энэ хүн ингээд санаа зовч ярьж байхад ийм асуулгаар ингээд одоо яхан битгэх байх гэдэг ч юм даа ингээд ямар нэгэн асуудал жоохон санаа сэтгэл жоохон зовох юмд ингээд тэнгэлцэхтэй жоохон ямар хөөр амьсгалт өдр болж магадгүй юм байна. За тэгээд потенциал өдр болохоор зэрэг ямар нэгэн зүйлийг одоо судлах тий саас ярьсан судлах эрэл хайгуул хийх зайж энийг яа гэм блэ гэл тий энэ чи юу вэ ханас болох уу гэдэг ч юм тий ямар нэгэн зүйлийг судлах эрэл хайгуул хийх эсвэл одоо ямар нэгэн зүйлийг судлах эрэл хайгуул одоо ямар нэгэн зүйлийг хайх шаардлагатай одоо нөхцөл байдалд орох гэдэг ч юм уу тий. За бүтэн сайд нэг юм их өдөр ээ. За тэгээд таны одоо энэ сарын мессеж танд хэлэх мессеж их юм бол тивч твчээр гэсэн юм карте твч твчээр хэрэгтэй гэдэг юм тийм. Ер нь ал жимс фрукт гэж яаж и жимс боловсрч гүцхийг бол хүлээ гэсэн байна. Тийм. Ямар нэгэн зүйл одоо ингээд болох гээд байна. Тэгээ одоо арай цаг биш ээ. Одоо ингээд тэрэг жоохон хүлээ. Жоохон одоо хүлээх юм бол юм чи ингээд цаагаар одоо энэ дээр хэлсэж төрөн одоо ингээд чам одоо танд ингээд чимээгүй юуж болохгүй юм шиг санагдчих байгаа боловч одоо цаагаараа одоо таны зарж байгаа хийж ямар нэгэн зүйл чи ингээд цаагаараа одоо бүтэх гээд явж шүү гэсэн тий. Тэгээ наа айгуу чимээгүй юуч болохгүй юм шиг санагдчих боловч ингээд цаагаараа юм чи ингээд наашлах одоо сайн цаг одоо наашлах шүү гэдэг ч юм уу тий. Цаагаар юм чи ингээд явагдаад болж байгаа шүү гэж тэрнтэй айгуу холбоотой юм шиг санагдаж байна. Тэг ямар ч юмсэн твч тий. Жохон одоо твчээр хэрэгтэй. Тэгээд одоо жимс одоо юм болоход тий. Жохон дутуу байна. Жохон хүлээж итгэх юм бол одоо болох гээд байна гэсэн юм уу утгаар гарч байгаа гэж бодож байна. За тэгээд одоо энэ сарын мессеж тэгээд таны харсан таасны нэг мессеж сонголтын картнаас авъя гэж бодож байна. Play time. Тийм ер нь ал энэ картаар юу хэлүүлж байна? Эдгээр ингээд тоглоод байгаа хүн ингээд айгүй зугаатай айгүй хөвгөлтэй өнгөрөөж байгаа. Юу хэлүүлж байна гэхээр зэрэг ер нь ал тоглох хөвгөлт одоо тоглох тийм хөвгөлтөө тийм зугаатай байх цаг өртөө гаргаараа тийм ер нь ал баяр баясгалан ингээд хөнгөн зугаатай тэнийг тийм тийм гоё өдрөөд чинь хөнгөнийх гоё нарлаг тийм хөнгөн зугаатай тийм байдалтай байх нь одоо яг тийм баяр баясгалантай одоо нөхцөл байдлыг одоо татчихдаг шүү гинэ тийм дандаа л ажил хийгээл дандаа л ингээл юмд шаналал дандаа яна яна гэд ингээд их юм бол яг л тийм өөр амьсгалыг бас та татчих юм байна л да тийм тэгэхээр зэрэг тий айл олох тий ажил хийсэн ч яасан ч юмдтэй ингээд хөнгөн тийм зугаатай хөвчлөлтөө тийм баяр баясгалантай байхаа битгий мартаа гэсэн байна. Тийм гэх юм бол яг тийм оо баяр баясгалантай оо тийм байдлыг та өөртөө татш шүү. Гэсэн ийм утгаар танд бол хэлж ийнэ гэж бодож байна. За ингээд одоо бүх карта тайлбарлаа. Үнэхээр таны одоо нөхцөл байдал таараа таалагдсан бол үнэхээр лагтараараа амуу надаа би дандаа хэлдэгтэй
Эможи дарах юм бол би бол маш их баярлна. Эможи нь болохоор зэрэг захтал литтэйгээ бичсэн ч болно. Литтэр тийм. Захтал. Захтал гэсэн одоо тийм захианы юу гэдэг шүү дээ. Мэйлэн төрсөндөө захианы одоо тийм эможи тийм байх юм бол дараа гэх юм бол намайг дэмжиж байгаа бөгөөд та өөрийнхөө одоо тарын 7-ныг айгүй билэгдэж байна гэсэн үг. Тийм. Захтал гэсэн эможи дараараа. Гэхдээ заавал дарах ёстой гэж шахаж шаардаж байгаа юм биш үү? Тийм дарахгүйсэн ч олон зүгээр намайг одоо дэмжих хүсэлтэй хүмүүс байх юм бол тийм. Тийм дэлгэнд нь дараарай гэж хүсье. За ингээд өндөрлөе одоо. Энэ үртэл үзсэн намайг дэмждэг оноо миний одоо юу бэлхүүдийг сонирхон үздэг бүх хүмүүстээ маш их баярлалаа. Ингээд дараагийн бичлэг үртэл баяртай. Бай бай.